Монгол нэгдлэг хоёр улсын хамт ажиллахааны үр дүнд хэрэгжиж байгаа хамгийн том бүтээн байгуулалт бол газрын тос боловсруулах үйлдвэр. Жилд 1.5 сая тонн тос боловсруулах хүчин чадалтай үйлдвэр ашиглалтанд орсноор манай улс шатхууны импортоос хараат байдлаас гарах боломж бүрдэнэ гэж тооцож байна. Цаашид энэ мэтээр ялангуяа уул уурхайн салбарт харилцан ашигтай хамтрах боломж их бий гэдгийг тодтгосон юм а. Нүүрсний экспорт туршилтын тээврийг одоо ковидос болоод зарим ажлуудууд саарсан боловч одоо яаж энийг эрчимжүүлэх вэ? За газрын тосны үйлдвэрийн одоо бүтээн байгуулалт ямар ямар шатанда аль аль ажлууд гацж ийн одоо цаашдаа юун дээр нь анхаарч болох тухай асуудлуудыг жишээлбэл ярьлаа. Коксын нүүрсийг одоо гарах асуудал дээр ДЭЖ-ийг бол энэтхэг улс руу явуулсан байгаа. Одоо цаашлаад хоёр ажгуун нэгжүүл яаж энэ дээр одоо бод төр эдийн засгийн өрөөгөөчтэй хамт ажиллагаа өргөнүүлж болох бай тухай ажлууд яригдана. Юун төрөнд үзэсгэлэнтэй байгальтай цэнхэр тэнгэрийн орон зочилж байгаа дан баяртай байгаагаа илэрхийлье. Энэ удаагийн ажлаар газрын тос боловсруулах үйлдвэрийн төслийн хэрэгжилтийн явц, цаашдын зорилтуудаа тодорхойлж харилцан ярилцаж байна. Мөн мэдээллийн технологи, ухаалаг хот зэрэг олон салбарт хамтран ажиллах боломжийг мөн ярилцаж байна. Бидний яриа хэлэлцээр удахгүй шинэ шатанд гарна гэдэгт найдаж байна. Түнчлэн айлчлалын хүрээнд хоёр улсын стратегийн түншлэлийн хэрэгжилтийг түгнэж, улс төр эдийн засаг, боловсрол, шинжлэх ухаан зэрэг бусад салбарт хамтарч ажиллах боломжийн талаар санал цэлцлээ. Бүгд найрамдах нэгдэх улсын гадаад харилцааны сайдын айлчлал энэ сарын 26-ны хүртэл үргэлжлэх юм байна. Энэ хугацаанд уул уурхай сайд болон бусад албаны хүмүүстэй уулзаж, хоёр улс хамтран ажиллах чиглэлээр санал солилцох товтой байна.